За өнөөдөр миний идэлэн захим сургалтаар пассив хаусын талаар ойлголт өгөхөөр бэлдсэн байна. За ер нь пассив хаус гэж юу юм? Ямар хаусыг пассив хаус гэж байгаа юм? Сүүлийн үед одоо хүмүүсөд их сонирхож байгаа. За тэгээд пассив хаус бол дотоод олон янз байгаа. Түүний ямар загвар нь Монгол улс Монгол орнд тохиромжтой юм. За пассив хаусын бүтээц тэгээд пассив хаусын хаалгалтын шийдэл за мөн агааржуул за тэгээд пассив хаусыг ашигласнаар одоо ямар эдийн засгийн ачаал бүрдэх гэх юм те. За пассив хаус гэдэг нь бол пассив гэдэг нь итгэхгүй гэсэн юм англи үгнээс гаралтай. А тэгээд учир нь болохоор тэр байшин халаах хөрөх энэ хэрэглээнд яг одоо тийм итгэхтэй одоо халаалтын систем гэж байхгүй. За ерөнхийдөө нарны энерги болон бусад одоо хүнээс өөрөөс нь ялгарч байгаа дулаан. За тэгээд одоо хоол хийх, цахилгаан тоног төхөөрөмж ажиллуулахад үед гарсан энэ энергийг ашиглаад одоо барилгын дулааныг дулаацуулахад ашиглаж байгаа энэ хэлбэрийг нь одоо итгэхгүй юм учраас одоо пассив хаус гэж байгаа. За анхны пассив хаус бол аль бие усаар 1988 онд Герман улсын Дармштадт дотоод бүтээгдсэн. За тэгээд энэ гурван давхар юм хаус за стандарт нь гэж батлагдчих бүтээгдсэн байна. За тэгээд үндсэн зарчим нь бол энэ схем дээр харахад за бидний мэддэг хамгийн сайн дулаалга байх хэрэгтэй. За тэгээд зөвхөн одоо дулаалгаас гадна дулаацуулахаас гадна өвлийн үлрэлт дулаацуулахаас гадна зуны үлрэлт сэрүүхэн хүн амьдрахад юм тогтой тухтай хит халахгүй байх ийм нөхцөлийг бас хангах ёстой байдаг. За за түүний үднээс юм цонхнууд дээр юм сарвчууд хийж өгдөг. За зуны үлрэлт нар өндөр тус үед болохоор сарвчууд цонхыг сүдэрлээд одоо хит байр халахаас бол сэргийлж байгаа. За өвлийн үлрэлт нар одоо нарны тусгал юм намдар болж ирэх үед цонхоор одоо нарны энерги саадгүй нэвтрэх энэ нөхцөлийг цонх хангаж өгч байна. За цонх өөрөө бол гурван давхар шилтэй байх ийм шаардлагатай байдаг. Яагаад гэхээр цонхоор бол хамгийн их дулаалдаг гэдэг учраас гурван давхар шилтэй. За тийм. За манад бол хаур байх шиг байна. Лоуи буюу дулааныг гадагш нэвтрүүлдэг ойлгодог ийм шил байдаг. За тийм шилтэй үйл бүр сайн. За юу бол юу гэж байдаг энэ дулаан дамжуулалтын коэффициент нь бол за 0.8-аас хамгийн бага байх. Бага байх хэрэгтэй. За ердийн одоо бидний ашигладаг цонх бол 2 бүклэс дэж байдаг. Тэгэхээр энэ шаардлагыг хангасан байх хэрэгтэй. За мөн дээр нь одоо ашиглаж болно, ашиглахгүй ч гэж болно. Сэргээх эрчим хүчийг бас ашигласан байх хэрэгтэй. За тэгээд дулаан хөрөмтлүүлэх одоо ийм термал мас гэдэг дулаан хөрөмтлүүлэх хааны мөсөл шалыг ашигладаг. За шалыг болохоор одоо энэ слаб гэж ярьдаг. Тэгээд бид нар шалаа болохоор хамгийн багадаа 30 санжаар одоо дулаалаад дулаалсныхаа дараа нөгөө гаднаас орж ирж байгаа нарны энергийг шингэх шаардлагатай байгаа. Тэгэхээр одоо цементээр цутгах хэрэгтэй. За тэгээд тэр маань бол доороосоо маш сайн дулаасан учраас доороосоо дулаан доошоо дулаан алдагдахгүй. За орж ирсэн энергийг шингээгээд за буцааж одоо өрөөндөө өгөх учраас одоо ер нь бол шалыг бол маш сайн дулаалаа тэгээд цутгах хийх нь бол тохиромжтой. Манайх шиг одоо ийм мөвтөн газар бол аль болох өрөөнийхөө зохион байгуулалтыг одоо тийм сул орон зай байхтай ийм одоо бүтцийг сонгох хэрэгтэй. За дээр нь ханыг болохоор одоо хамгийн одоо хямдхан за зардлаар босхийг бол одоо модон юугаар арам зангидж босгоод тэгээд дулаалах. Энэ нь бол хамгийн хямд. Нэг алдаад байгаа юм юу гэхээр бид нар хөрсний шинжилгээ хийхгүйгээр ингээд цөөр хийчихдэг. Тэнгууд тэр маань хагарах те одоо энэ хөрсний яваалттай цэг дээр ингээд барьж хар хөрс авах үед байшин хөдлөх, сөөр хөдлөх, хагарах, тэгээ гажих, нөгөө хаалга онгойхгүй болох ингээд цонх хагарах энэ төрлийн ийм үзэгдлүүд гардаг. Тэгэхээр эхний хэлжинд бол та бүхэн хөрсний шинжилгээ хийлгээд хөрсний шинжилгээ дээрээс үндэслээд ямар сөөр их юм бэ гэдэг чинь гараад ирнэ. Яг пассив байшингийн сөөр гэсэн тийм тустай юм байхгүй. Таны өөрийн чинь байшингийн тэр байрлаж байгаа газарт зориулаад тэр
Хөрсний шинжилгээний дараа тэр зураг хийхээр ямар оо тав ширээд авсан суур юм уу, шугам суур юм уу гэдг нь бол гараад ирнэ. Тэгэхээр тэрийгэл бид нар дулаалахыг л оо пассив байшингийн дулаалах тэгээд суур гэж ингэж яриад байгаа. Суурийн дулаалах гэж оо нэг хоёр янз юм байна. За одоо энэ дээр хэдүүлээ тайлбарлахад энэ бол одоо нөгөө гадсан суурьтай суурьтай байсан юм тий. Тэгэхээр бид эд яах вэ гэхээр гол алддаг юм за энэ газар байлаа гэхэд бид төр энэ газар дор байгаа нөгөө дулаалах суурийн нөгөө дулаалгантай анхаарахгүй ингээд орчихдаг. Тэгэхээр яах вэ гэхээр дулааны алдагдал маань эн чин ялгаагүй адилхан хөрс бол хөлдөж байгаа. Тийм учраас ихэнх дулаа маань ингэж шалаараа дулаа алддаг. Энэ орчмыг бид нэгээд дулаалахгүй үлдээчихэд дээ. Тэгэхээр энэ маань яг үгээр нөгөө бидний яриад байгаа термал бриж буюу дулааны гүүр болчиход байдаг. За тэгхийн тулд яг үгээр дулааны гүүр гэдэг нь одоо дулаа алдагдах тэр зай завсрыг л дулааны гүүр гэдэг байгаа байхгүй. Одоо гүүр чинь бол одоо хар гүүр хэлэхэд нэг юм дамжуулаад байгаа шүү дээ. Нэг эргээс нөгөө эргэ лөө. А тэрэн шиг нэг юм зай завсар дулаалахгүй одоо энэ суурийг үлдээчихэд л тэр маань одоо нөгөө дулааны гэрте байгаа дулааны чинь гадагшлуулах одоо гүүр болж өгөөд байгаа. Тэгээ энийг нөгөө мэрэгчлэлээр дулааны гүүр гэдэг. Тэгэхээр зай завсаргүй байхын тулд суурь хажуу тал болон доотлын хэсгийн бүгднгийн маш нэгт сайн дулаалах хэрэгтэй. Тэгээд нөгөө миний яриад байгаа ийм зай завсаргүй нөгөө үлгийтэх арга гэдэг шиг ингээд ийм битүү ингэж ямар зай завсаргүй дулаалах хэрэгтэй. За тэгээд дулаалган дээр нэг хоёр янзын арга байгаа. За ийм тэгш гадаргуу дээр бол ер нь хөөсөн цэр юм эсвэл одоо чулуу хүн ингээд бид нар ингээд дулаалахад боломжтой одоо хурч үйлчлэхэд боломжтой юм гадаргуу дээр бол ийм нөгөө хөөсөн цэр чулуу хүн дээр эрдс хүн гэж дулаалч болж байгаа. За хурч үйлчлэхэд одоо хэцүү дээ ийм дээвэр. За тэгээд юуны сөөрөд байж байгаа ийм ирмэг янз бүрийн ирмэг гадаргуутаа энийг бол нөгөө шүвчдэг хөөсөр дулаалдаг. Энэ бол хамгийн тохиромжтой арга байдаг. Тэр бол одоо миний үзүүлгөө өгөхөд суур болон дээвэр одоо хурц үйлчлэхэд хэцүү газруудыг бол за шүршдэг үйлсэрд дулаалах хэрэгтэй. За хурц үйлчлэх боломжтой юм хаан гадаргуу, тэгшин гадаргуу бол бэлэн бэлтгэсэн тэр дулаалгуудыг аваад дулаалсан нь бол тохиромжтой байдаг. Тэгээд хүмүүсүүдийн басны гаргадаг алдаа юу гэхээр дулаална гэж нэг материал ингээд авчираад метр квадратаар одоо тавчдаг. Гэтэл тэр маань яг үндсэн бүх одоо хийцүүдээр очиж дулаалж чаддгүй. За тэгээ илүү газар дутуу гарах асуудал ээж. Тэгэхээр ийм дулаалгын ийм холимог аргуудыг ашиглах хэрэгтэй. Тэ одоо ийм хэцүү газруудаараа шүвших энэ бол тохиромжтой. А ямар нэг дулаалгын материал худалдаж авахдаа дулаан эсэргүүцлийн коэффициентийг нь харах хэрэгтэй. За дулаан эсэргүүцлийн коэффициент өндөр байх тусмаа тэр нь болохоор одоо нөгөө эсэргүүцнэ гэхээр одоо хар утгаар ойлгохорч нөгөө дулааны чинь явуулахгүй одоо эсэргүүцэх нь штэ төвлөх нь одоо хатгална одоо дамжуулахгүй гэсэн үг тий эсэргүүцэл одоо мэрэгчлэр бол дулаан эсэргүүцэл за ар гэсэн ийм тэмдэглэгээтэй за тэрийг л өндөр байвал тэр бол одоо тохиромжтой дулаан эсэргүүцэл өндөр тий а тэгэхээр 40 санжуу 30 санжуу 20 см үү гэдэг нь бол тэр араас хамаарна ар нь их байвал дулаалга маань арай нэмгэн болно ар баг байвал дулаалх маань цуцаан болно. Тэгэхээр яг 40 санжийн блок одоо тэр хөөсөн блок тохиромжтой болно гэж хэлэхэд хэцүү яагаад тэгэхээр тэрний блокийн дулаан дамжуулалтын коэффициентийг мэдэхгүй учраас. Аа, макийн блок тэр чинь бол хоёр янзын одоо ойлголт бас ингээ ойлгодод байгаа тийм. Блок бол дүүргэлтийн зориулалттай, ханд үүрэх зориулалттай. Аа, гэхдээ дулаан дамжуулалтын коэффициент багтаа одоо тоосго а юу гэдэг одоо цутгсан байшингууд бол дулаан дамжуулалтын коэффициент багтаа очраас хүмүүс сонгох нь илүү байна. Тэгэхээр макийн блок бол дулаан тусаалагч биш. А мэдээж одоо тоос хөрснөөс макийн блокоор ирэх юм бол тоосны дулаан дамжуулалтын коэффициент а макийн блокны дулаан дамжуулалтын коэффициент бол ардх нь бол макийн блокны илүү багаснаа гэсэн үг ер нь бол тийм. А тэгээд тэрний дээр дахиад дулаалгах маань шаарлагта нөгөө андуураад хүмүүс нөгөө блок авсан дулаалга дулаан алдагч багтаа байдаг гэсэн ингээд блок аван гута гадна талтаа нөгөө сайдинг хийгээд тийцсэн хүмүүс бол чинь дулаалгахгүй байшаана л гэсэн үг.
За тэгээд нарны энергийг ашиглах бол хамгийн одоо энэ төрүний одоо авч үзэх шаардлагатай байгаа. За хамгийн эхлээд барилгынхаа байрлалыг бид нар зөв сонгох хэрэгтэй байдаг. За гудамжны байрлал өөртөө одоо нүүн хашааныхаа байрлалаа шалтгаалаад хүмүүс байшингаа янз бүр одоо дурын байрлалд ингэж байрлуулад тэгээд дулааны алдагдал ихтэй одоо зүүн тал руу хойд тал руу ингэж цонх их байрлуулах. За яг одоо итгэвчтэй нар хүлээж авах тэр одоо урд зүглүү харсан тал руугаа одоо хаалгаа гаргах гэдэг юм эсвэл гараашаа гэх юм уу. За ингээд цонхоо төлөвлөхгүй байх ийм гол гол алдаанууд байдаг. Тэгэхээр ер нь бол яг урд зүглүүг бол цонхтой цонхуудаа харуулна. За мөн цонхоо төлөвлөхдөө бүрэгөө төлөвлөхдөө зочны өрөө, за итгэвчтэй байдаг зочны өрөө, хүүхдийн өрөө, унтлагын өрөөгөө бол урд хэсэгтээ гаргана. За баруун хэсэгтээ одоо унтлагын өрөө голцоо байвал зүгээр байдаг. За хойд хэсэгтээ болж үзвэл техникийн өрөө, галтгооны өрөө гэх мэтчлэн юм байнга байдаггүй, итгэхгүй юм өрөөнүүдийг бол хойдлтаа төлөвлөх хэрэгтэй. За болж үзвэл хойдлтаа бол цонхгүй байх шаардлагатай. За мөн зүүн талын цонхыг бол өглөөний нэг өглөө өдрөлд бол та бүхэн мэдж байгаа өглөө 7 цагаас нэг 11 цагийн хооронд нэг 3 цаг нар үздэг. Тийм учраас зүүн талын цонхыг бол жижигхэн ийм гонцоо нарийнхан цонх сонгох нь бол зүг байдаг. За тэгээд төрүүчийн одоо нөгөө зурнаас харсан энэ зуны үдрлийг сүйдрилж байгаа энэ сарвч за өглийн нар орж байгааг бол энэ дээр харуулсан байна. За энэ яг өмнө урд зүгт харсан энэ цонхоор энэ термал мас буюу энэ чэнэ дулааны шин гэдэг шал байрлуулсан. Нарны энерг бол ингээд яг ямар саадгүй орж ирж байна. За энэ цонхонд энэ зурнаас харахад бол нөгөө сүйдрвч маань энэ цаана харагдаж энэ дээр харагдаж байна. Тэгэнгүүт нарыг энэ бүхэл бүтэн энэ цонхыг ингэж сүйдрилж өгөөд одоо орж ирж байгаа нарны энерг нарны туяа бол ийм жоохон орж ирж байгаа шээ. Тэгэнгүүт яг үгээр энэ байр бол зундаа юм сэрхэн байдаг. За энэ гурван нөхцөлийг бол хангах сайтран хэрэгтэй. За тэгээд манад бол сүүлийн үед пассив байрлах гэж яригдчих эхэлж байгаа. За Европт сая би хэлсэн 1988 оноос эхлээд пассив байрлалууд яг стандартаар баригдчих гэсэн. Тэгээд хэрэглээгийн ямар байрлалыг пассив хаус гэж байгаа юм бэ? Тэрийг одоо пассив хаусд бол сертификат тэр олгож ийж тэр хаус бол пассив хаус гэж үнэлэгддэг. За тэрийг энэ тэр сурвалтанд суусан мэрэгчлэгтэнүүд ирж одоо хэмжилтүүдийг хийгээд за 1 м квадрат талбайг 1 жилд одоо 15 киловатт цаг одоо энергиэр одоо халаах юм өргөх үйлдэлийг хийжэвэл за энэ бол пассив хаус стандартыг шин хангах гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ бол Европ батлагдсан одоо энэ стандартын дагуу ярьж байгаа. А энгийн барилга бол жишээ нь 101 м квадратыг бол жилдээ 158 киловатт цаг эрчим хүчээр халаадаг. За энэ дунд эрчим хүчний хэмнэлттэй барилга гэж байгаа. За тэгээ эдгээр бол эрчим хүчний хэмнэлттэй барилга пассив хаус бол хоёр хоорондоо бол энэ ялгаатай гэдэг энэ халаалтанд зарцуулж байгаа тоо хэмжээгээр бол ялгаатай. За энгийн барилгыг бодвол эрчим хүчний хэмнэлттэй барилга бол халаалтын одоо төхөөрөмжүүд бол байгаа. Цахилгаан халаага уруу тэгээд одоо байдаг л одоо халаалтын тоноглууд байна. А тэгтээ энгийн барилгыг бодвол 0.5-аас 0.6% бага цахилгаан эрчим хүч одоо дулааны эрчим хүч зарцуулна гэсэн үг. За тэгэхээрээ бол эрчим хүчний хэмнэлттэй барилга болж байгаа. За тэгээд пассив барилга бол 15 руу орж ирж байгаа пассив барилга болж байгаа. Тэгэхээр эрчим хүчний хэмнэлттэй барилга гэж пассив барилгаас өөр пассив барилга маань бас ялгаатай. Тэгээ энийг бас бид нар ялгаж ойлгох хэрэгтэй. Бидний хувьд бол одоо хашаантай сайхан амьдрий гэдэг группийнхаа гишүүдэд хэлгээд бол за баг гэр ороод одоо энэ цусланд байж байгаа барилгуудын 80-90% нь бол одоо ийм энгийн хэдтэй тий бид нар ингээд өөрсдийнхөө одоо туршлагаар одоо найз нөхдөрөө ч юм уу ингээд барилга байшин барилгын хүмүүсүүдээр ихэнхдээ одоо ахуй аргаар ингээд барьцсан барилгууд тэгээ одоо яг эрчим хүчний одоо ийм хэмнэлт бол багтаа.
дулаан алдагдал ихтэй юм байлгаад байгаа. За тэгэхээр энийг бол бид нар эхний ээлжинд бол одоо бүр пассив барилга байг гэх юм эрчим хүчний эмнэлттэй барилга бол тэмүүлэх хэрэгтэй. За энийг би дараагийн слайдын дээр бас тайлбарлана. За тэгээд гол ялгаа бол дулаалгын одоо зузаанаас ялгаатай. Тэгэхээр дулаалгын одоо тэр зузаан ямар хэмжээтэй, ямар материалаар, ямар хэмжээтэй дулаалхын гэдэг бол энэ орон нутгийн байрлалаас шалтгаалаад үрчээлүүл энэ Монгол орны жилийн гадна гарын дундаж температур байна. За өмнө зүг говьлоо болоод ирэхээр бол дулаахан. За Улаанбаатар бол нэлээд хөвтөн хэсэгтэй байдаг. За бидний мэд хөвсгөл ингээд завхан бол нэлээд хөвтөн одоо бүс нутгаар ордог. Тэгэхээр энэ бүс нутгад барьж байгаа барилгын дулаалгын зузааныг өөр. За энэ өмнө говь юм уу, дунд говь юм уу, одоо дорн говь барьж байгаа барилгын дулаалах бас нэг өөр. За энэ дунд хэсэгт байж байгаа энэ одоо дорнод юм уу, Скватер энд бас нэг өөр. Тэгэхээр энэ бүс нутгийн тэр гаднаагаар цаг уураас хамаарад өөр өөр байна. Тэрийг бол яаж гарах вэ гэхээр зураг тооцооны дагуу тэрийг ингэж бодож гаргана. Тэгэхээр таамгаараа одоо ингээд 10 см дулаалаа чигт юм уу, 15 см, 20 см гэж дулаалах нь бол учир тутагдалтай. Тэгээд тэр зургийн мэрэгжлийн компаниуд бол ингээд таны барилгыг ямар хэмжээний зузаантай та өөрөө шаардлагаа өгн тэ. Би одоо эрчим хүчний хэмнэлттэй одоо ийм барилга барих гэж байгаамаа гэвэл нэг өөр, пассив барилга барих гэж байгаамаа гэвэл нэг өөр болно. Тэгэхээр зайлшгүй ер нь бол одоо бидтрийн нэг яриад байгаа юм их хэр зүгээр ингээд нэг ахуй аргаар ингээд барилга барьдаг энэ одоо ийм аргаасаа бол бид нар салах хэрэгтэй. Зүгээр зөвлөхөд бол налуу газар хийсэн бол налуу газар ашиглаад гараж хийх нь бол зүг байдаг. Тэгээд байр чинь ингээд шал шууд одоо доошо одоо газар юм өсвөл агаартай харьцажсэн бол одоо гараашаа барьчих юм бол илүү одоо нэг дулаан тусгаарлагч одоо гараш чинь болж өгн. Тэгэхээр болж үзвэл гараашаар ашиглах хэрэгтэй. Гараш ашиглаж болохгүй бол дүүргэлт хэрэгтэй. За дүүргэлтээ бол юугаар хийж болно? Яаж байсан бол шалыг бол хамгийн багадаа 30 см дулаалах хийх хэрэгтэй. Зайлшгүй одоо зураг төсөл хийжээж тэрнийгээ өмцөлч ингээд барилга барих шаардлагатай болж байгаа. За тэгээд түрүүн би хэлсэнтэй Европт одоо гадна гарын температур бол халаалтын тооцоод гадна гарын температур өөр хас 15 хас 20 ч гэдэм ингээд орнуудаас хамаарат өөр өөр тийм жишээ нь. За Монгол орны хувьд бол хас 39 хэмээх тооцоод гадна гарын температуртай. Тэгэхээр одоо зүгээр яг батлагдсан стандарт байхгүй болохоор гадна гарын температураас хамааруулаад за манад бол 1 метр квадратыг жилдээ 35 кВт эрчим одоо эрчим хүчээр ингэж хаалгаж ивэл ер нь пассив байрлал руу бол төгөх юм байна. За ердийн байдлыг ингэж бодоод үзэхээр бол 310 кВт эрчим хүчний нэмэлтээ бол 102 гэдэг ингээд энэ таагаараа бол ойролцоогоор иймэрхүү байх нэ гэж ингээд би нэг тооцоо хийсэн. За тэгээд бидний гол одоо юу үрсэж байгаа гэхээр бид нар халаалтандаа бага мөнгө зарцуулах гэж байгаа. Хамгийн ойр одоо бидэрт байгаа хэрэглээ бол цахилгаан халаагуур, цахилгаан тээн юм байгаа. Тэгэхээр жишээ нь цахилгаан эрчим хүчээр одоо 180 м квадрат байшингаар ингээд нэг сарын халаалтан зарцуулах цахилгаан эрчим хүчний төлбөрийг бодоод үзэхээр за ердийн хийцтэй ингээд дулаалгын муутай барилгыг бол 342 сая төгрөгийн төгрөгөөр ингээд халаан гэж ингээд тооцоо нэв баримжаагаар ингээд тооцоод итгэхэд бол юм байгаа. За эрчим хүчний эмнэлттэй ингээд дулаалаад дахин дулаална гэж ярьдаг те. Тим одоо тэтгэлийн банкны санхүүжилттэй тэгээд тэт тэт ийм төслүүд хэрэгжсэн. Тэр төслийн дагуу нэг байшинг дахин дулаалга хийгээд ингээд бол эрчим хүчний зардал 2 дахин буурсан. 2-оос 3 дахин буурсан юм үзүүлэлт байгаа. Тэгээд одоо ретрофит гэж ярьдаг дахин дулаалга хийсний дараа бол нөгөө байшин маань эрчим хүчний хэмнэлттэй болж ирж байгаа. За тэгэхэд бол тэр барилга бол нэг 200 мянгаар цартаа халаалтан төлөх гэж байна. За пассив барилга бол 33 мянган төгрөгийн төгрөгийг бол халаалтандаа зарцуулна. Энэ бол барилгын за өвлийн ориол ачааллын үед ийм ачаалган за мэдээж хавар болоод юм үү те одоо 3 сар 4 сард бол мэдээж энэ буурна. Намар одоо 10 11 сард бол мэдээж энэс бага байна. За тэгээ энэ тооцоолыг ер нь бол ойролцоох гэж бодож байна. Яг тэгэхээр ойд угаан пассив хаус өрөөтэй байсан тэр бичлэгийг үзэж хаад царийнхын төлбөр бол 47,000 орчим гарч ийн гэсэн. Тэгээд тэгэхээр бол ер нь ойролцоо гэж үзэж байгаа. За халаалтын шийдэл болохоор тийм итгэхтэй одоо ингээд бойлер залгаад ингээд явуулаад байх тийм итгэхтэй халаалтын
шийдэл бол байдгүй. Яг стандартын тава баригдсан пассив хаус бол. За энэ нарны энергийг хөрөнгөлүүлэх хан эсвэл шалыг ер нь бол голцоо халаалт нэр ашигладаг. За дулаан шингээгээд тэрийг одоо шин болохоор тэр нь халж агаад одоо гаднаас нарны энерги авах болохоор өөрөөсөө дулаан хэлгэрүүлж нөгөө барилга халаадаг. За энэ зарчмыг бол hybrid house бол амжилттай ашиглаад хэд хэдэн төслүүд нь явж байгаа. За энэ бол одоо жишээ нь нарны энергийг нэвтрүүлж байгаа цонх нь. За цааталт нь энэ бараа өнгөтэй. За бид нар амьдрал дээр ч гэсэн мэддэг те ингээд 100 бид нар хар уцтай явахд бол халууцтай яг тэгэхээр хар бараа өнгийн одоо юм эд материал бол өөртөө нарны энергийг шингээдэг. За тэгээд 100 бид нар юм голцоо цагаан өнгийн уцсан мөртө тэр болохоор энергийг дулааны энергийг ойлгодог. Тийм учраас ийм термал массууд бол ийм хар бараа өнгөтэй байдаг. За тэгээд энэ hybrid house юм барьсан барилгын үед бол энэ термал масс нь бол энэ хан нь болж байгаа. Тэгээд хандаа дулаан шингээгээд за энэ дулаан шингээсэн дулаанаа бол энэ суугуудаараа цаашаа өрөөлөгө дамжуулдаг ийм технологиг бол амжилттай хэрэгжүүлээд явж байгаа. Саун биш үү? Саунд одоо чулуу тавьсан байдаг ч тийм. Тэр маань чулуу маань яаж юм хэрэг нөгөө дулаан хөрөнгөлүүлэгч болж байгаа байхгүй. Термал масс буюу нөгөө нэгт өндөртөө одоо чулууга улаасах чаад нөгөө плетин дээр тавиад чулуу маань улаасдаг. Тэгээ тэр чинь ингээд дулаана энерги хөрөнгөлүүлж чаад дээш нь ус цацхаар ус ууршдаг ч тийм. Тэгэхээр ерөнхийдөө процесс нь болохоор тэр нарны энерги тусч байгаа газара бидрийн хивс биш тийм. Тэрий одоо шалаагаа ингээд цутгах хэрэгтэй. Цутгаа дээр нь одоо ийм нэмгэн паркет байж болж юм. Эсвэл яг тэр хэсэгтээ бол ер нь бол Европт голцсон юм гоё өнгөлцсөн цементүүд байдаг шүү дээ. Чулууг ингээд өнгөлөхөр ингээд ийм гантик шиг болчдаг. Тийм одоо биетийг л термал масс байг дулаан хөрөнгөлүүлэгч биет болгож ашигладаг. Энгийн үйлбэрээр бол ер нь бол ингээд өнгөлцсөн тийм гоё цемент цутгамалт одоо цементтэй биет юм эсвэл хан дээр бол гоё одоо ийм одоо гоёлын чулуу байдаг юм те. Тэд нар бол маш сайн дулаан хөрөнгөлүүлнэ. Сүрийг бид нар ингээд үлдээчээд байдаг. Сүр болохоор ягаад гэхээр нөгөө яг нүдэнд харагдахгүйгээр ингээд газарт ингээд булаад ингээд орчихдаг учраас сүрээ орчихдаг. Тэгэхээр сүрэн дээрээ бол маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд аль болох одоо тийм хөнгөн тийм материал ашиглах хэрэгтэй. Ган каркас юм уу эсвэл модон каркас хийх хэрэгтэй. За модоо сонгохдоо нөгөө хатаасан тийм мод сонгох хэрэгтэй. Яг нөгөө хөрөө арамлуу оруулаад гаргаад ирсэн юм одоо мотор бол арама зангидчдаг. Нөгөө тийм хэв ажилтанд ороод ингээд явчихдаг. За энийг анхаарах хэрэгтэй. За тэгээд дулаалгын асуудал байна. Цонхыг маш их орхитуулдаг. Цонхон дээр за вакуум цонх гээл нэг вакуум цонх гээд нэг хоёр давхар шилтэй цонх авчираа тавьчихдаг. Тэр маань бол хамгийн их одоо дулааныг алдаг тулдаг. За тэгээд 3 дугаарт болохоор дээврийн дулаал байгаа. За дээврийнхэн дулаалгыг алдчих болохгүй. За их тийм олон янзын тийм ирмэгтэй тэгээд ийм эргэлттэй ийм загвар сонголтоос бол зайлсхийх хэрэгтэй. За болж үзвэл ийм урт нарийнхан байвал байшин маань зүгээр ягаад тэгэхээр ихэнх өрөөнүүд маань нарантлтаа цонхтой болчих чаддаг. Гэх мэтчлэн иймэрхүү зүйлийг л анхаарах хэрэгтэй юм да. Намагтаа цэвдэгтэй газар голцоо гадсан сүртэй байшин ашиглаж байгаа. Сүрийг ашиглаж байгаа. За тэгээд за энийгэ гадсан сүр гэж үзлээ гэхэд доотлолт нь мэдээж одоо даацын мэдээж шал байна. За дээр нь дулаалгаа хийн. За тэгээд одоо шалаа цутгана. Ийм зарчмаар л явна. За дулаалгаа л ерөөсөө мартаж болохгүй. Тэр чинь ягаад тэгэхээр одоо гадсан сүртэй байшингийн шалны дулаалгыг бол илүү сайн анхаарах хэрэгтэй. Ягаад тэгэхээр шууд энэ гадна хантай ажиллах нь гадна гартаа харьцаж байгаа учраас яг гадна хана яаж дулаасан яг тэрэн шигэ одоо шалыг дулаалах хэрэгтэй. Манайх бол эртэс уур амьсгалтай ийм орн. Тэгэхээр пассив хаусыг бүр ингээд огт хадаалтын нэмэлт их үсрэгүүгээр шийдгэд бол өндөрлөлтэй. Тэгэхээр дулааны насосыг бол ашиглахад тохиомжтой гэж үтж байгаа миний бодлоор. Хоёр ач холбогдол байгаа. Нэг нь бол талаалтандаа ашиглана, нөгөөх нь зуны
одоо халуун үед гөрөлтөндөө ашиглчдаг. За байрнуудын гадаа ийм сэнснүүд байгаад байдаг. Тэ энэ нь бол одоо ийм бага уурын дулааны цэсос. А байшиндаа болохоор ингээд талуунаар чүлээдэг хүүтнэр чүлээдэг ийм үлэл салхивчин юм систем тий. Тэгэхээр энэ систем бол ер нь ийм жижиг бага уурын тий 80 м квадратаас доош 50 60-аас 70 м квадрат барилгын хаалт нь бол тохиромжтой. Ялангуяа пассив хаусууд бол Европт бол дандаа юм юутай дулааны ноцоостой байдаг. За дулааны ноцоос бол ер нь бидрийнхаар одоо энгийн үйлбэрээр тайлбарлах юм бол одоо хөргөгчний ажиллах зарчим. За энэ дотор болохоор бага температурт буцалдаг юм бит явж байдаг. За тэгээд гадна дотор агаар дотроос авсан агаараа гадагшаа гаргаад за гаднаас агаар сорж аваад тэр агаар нь болохоор энэ дотор явж байгаа нам температур буцалдаг биеийг одоо буцлах. За энэ үед ялгаж байгаа дулааныг үлээж одоо дотор агаар руу өгдөг. За ийм систем байж байгаа. Тэгэхээр дулааны ноцоос гэхээр хүмүүс нөгөө газрын гүний дулаантай сандуураад байдаг. За энэ бол ашиглахад маш хэлбэр одоо офист байж байгаа ингээд танда тавьчихдаг. За ийм кондишн маягийн ер нь бол кондишн маягийн. За дээдл нь одоо нэмэх 32 градус үлээн. За тэгээд хүүт агаар нь бол 18 градус үлээн. Тэгэхээр ер нь одоо энгийн үгээр тайлбарлахад бол кондишн л гэж болох хэрэгтэй. Халуун жилийн хүүтэн жилийн. За нөгөө нэг анхаарах ёстой ажил юу асуудал бол агаар сэлгэлтийн асуудал. За яагаад тэгэхээр ер нь бол барилга маань бим битүү одоо ямар нэгэн дулааны гүүр байхгүй тэгээд одоо сэглэлтийн тийм дулааны алдагдал байхгүй юм бим битүү. За тэгээд air tightness буюу ингээд бүтэн ингэж ер нь одоо үлгийтэн гэж ярьдаг тийм манайхаар бол тийм үлгийтэх маягтай ингэж барилга ингэж дулаалцсан байдаг. Тэгэхээр агаар сэлгэлт бол маш чухал. Агаар сэлгэлтгүй бол одоо энэ хүн амьдрахад хэцүү. Тэгэхээр дүгэмэл ашиглагддаг нь бол хайгтлагарыг ашигладаг юм систем байгаа. За энэ дээр heat recovery system ventilation гэж ярьдаг. За энд яг хөөхээр нөгөө галтгооноос гарч байгаа халуугаар за усанд орох үед гарч байгаа халуугаарыг сороод энд дулаан солилцоор байгаа. За энэ чээс гаднаас цэвэр агаар орж ирээд за энэ гарсан одоо тасгааны агаарын температураас өндөр температуртаа агаараар халаад энэчээс орж ирсэн одоо хасах температуртаа агаар нь энэ дулаан солилцоорт орж солилцоод тэгээд одоо хүндлэхийн өрөө одоо бусад идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг энэ өрөөнүүд рүү явуулдаг. Энэ аргыг бол их түгээмэл ашигладаг. За энэ нь болохоор ашиглахад хэлбэр замун ашигтүлийн коэффициент өндөртэй юм байдаг. За гол анхаарах юм бол байрал, байшингийн байрал бол маш чухал. Хаашааш юм эсвэл ингээд одоо буруу тийшээ харуулад юм эсвэл зүүн тийшээ гол одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг байруудаа өрөөнүүдэд зүүн тийшээ харуулах юм уу? Баруун тийшээ харуулах. За энэ одоо жоохон санхүүгийн асуудлаас болоод одоо муу материал сонгох тийм одоо ялангуяа цонхыг бол муу материал сонгох. Ийм сонголтын дээр бол анхаарах хэрэгтэй. Хаус гэхээр хүмүүсийн ойлголт нэг жоохон өөр байгаад байдаг. Пассив хаус гэвэл хаус гэхэр ийм 2-3 давхар үнэтэй тийм тийм одоо баян чинэлэг хүмүүс амьдардаг хаус гэж хаус гэхэр ойлгоод байдаг. Гэтэл энэ манд бол өөр хаус бол байшин л гэсэн үг. Ер нь бол амьны сууц. За таны хашаанд байгаа байшин бол хаус. Юугаар ялгаатай юм гэхээр тэр халаалтын шийдлээс энэ дулаалгын асуудлаас энэгээрэл ялгаатай. Нөгөө хуучны одоо аргаараа бодож байгаа заад нэг 6-8 хэмжээтэй байшин барьчихгээ шууд суур цутгаал ахуй аргаар ингэж одоо байшин барьдаг. Энэ аргаасаа бол бид нар салах хэрэгтэй. Мэргэжлийн инженерээс зөвлөгөө аваад зураг хийлгээд тэгээд энэ одоо та хөрмтлүүлсэн цалингаараа зээл аваад ингээд амжилттай хийж байгаа энэ том төсөл таны хувьд бол ийм тэр хаусны ийм том төсөл. Тэгээд энэ төслөө та одоо насан туршдаа ингээд ямар ч асуудалгүй тийм төсөл болох юм уу? Эсвэл ингээд баянгал ингээд ухчихэдэг, түнхчихэдэг ийм болох юм уу гэдэг ч юм бол таны сонголтын асуудал. Тэгээд энэ боловсролыг бол энэ хичээлээс
та бүхэн авч чадна гэж итгэж байгаа. Тэгээд та бүхэн дэмжилт хүсье. Сайхан хаус бариад сайхан амьдрах. Ирүүл төвшөлье.